Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрс сүх зарлаг гарган улс орны нийгмийн эдийн засгийн хөгжилд бодит хувь нэмэр оруулж, Өмнөгөө аймгийн шилдэг сумаар удаа дараа шалгарч байгаа амжилт бүтээл, сумын ард иргэдийн ажил үйлс гавья зүтгэлийг нь үнэлж, Өмнөгөө аймгийн 70 задгад сумыг алтан гац содонгоор шагналаа. Шагналыг ерөнхийлөгчийн тамгийн газрын дарга Содбаатар гардуулж, сумын төр захиргааны байгууллагууд болон ховын хөвчл ард иргэдэд амжилт хүслээ. Мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн мэдчилгээг ерөнхийлөгчийн хэвлэлийн төлөөлөгч Золоо Ирүншиж сонирдуулсан юм а. Өмнөгөө аймгийн шавт тавиувснаар 70 задгад хата үүсгэн байгуулагдаж ардын хурлын депутатын шийдвэрээр 1965 оны 6 сарын 4-ний 124-д шийдвэрээр хот болон одоо өргөжж хөгжсөн байж байгаа. Тэгээ бид бүхэн одоо хот өдрийг дэлхийн одоо шилдэг хотуудын нэгэн адил хотын өдөр болгон тэмдэглэж энэ өдрөөр одоо хотын соёлыг түгээн дэлгэрүүлэх, хотоо алдаршуулах, за хотоороо бахархах арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг юм аа. Тэгээ энэ жилийн одоо хотын өдөр бол маш онцлог болж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар одоо алтан гац судгаар шагнагдаж ерөнхийлөгчийн тамгын газрын дарга одоо Содбаатар дарга Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх зал хоёр дарга нараа одоо алтан гац судланг ирж гардуулж өглөө. Тэгээд энэ дэвшилтэт 70 задуудыг цэвцгэр 70 задуудыг цацлахын төлөө одоо хамтарч ажиллаж байгаа бид одоо 70 задуудчуудаа баярлан даалгавраа илэрхийлье. Энэ шагнал бол одоо та бүдээ маань шагнал юм аа. Ингээд 70 задуудын хөгжил дэвшлийн төлөө цаашдаа хамтарч ажиллахын төлөө хамтдаа шүгдгийг хэлье. 70 задгад сумын 32,000 хүн амтай. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын Хурлын төрөлхөгчдийн 1965 оны 6-р сарын 4-ний өдрийн 124-р зарилгаар орон нутгийн хот болон өргөжийн хөгжсөн түүхтэй. 2022-2024 онд 70 задгад хотыг хөгжүүлэх иргэн төвдөө дэвшилтэд 70 задгад хөтөлбөр хэрэгжүүлэн 2022 оноос сум өөрөө өөрийгөө 100% сангуужуулж байна. Монгол Улсад анх удаа төрийн өмчийн сургалт зэрлэгтэй олон улсын ISO стандарт нэвтрүүлж, ихийн эндэгдэлгүй бэлчээрийн усан гамжийг 62-аас 75% хүргэжээ. Түүнчлэн гэрэлтүүлэг цэвэр бохир усны шумж шүлжээ, авто зам, явган зам, дугуйн зам зэрэг дэд бүтцээ жил бүр нэмэгдүүлж, хөгжлийн индексээрийн улсын хэмжээнд иргэдийн сэтгэл ханамжийн буюу хэрэглэгчийн үнэлгээгээр аймагтан тэргүүлсэн зэрэг амжилтаар 59 жилийн өгөн өгтөж байна.